За. Юуны автобусны тухайд бол яг одоо эд одоо энэ парк шинжилтийн ажлын гол ажил хийгдэж эхэлж байгаа. Зөвхөн хүндрэл бэрхшээлүүд бол байгаа. Ер нь бол ерөнхийдөө оюун ертөнд одоо яг цагаа болж энэ төгжрлийн талаар анхаарахтай нийтийн тээврийн асуудлыг онцлсон. За би сайд болоод мэдээж бүх асуудлыг шийдэж чадахгүй шүү дээ. Үнэнээ хэлсэн. Тэгээ зарим хүний уурч үргэсэн мөр ихний эдэн сарууд бол богино хугацаанд хурдан юм шийдэх юм байхгүй гэж үнэнээ л хэлсэлтэй. Тэгэл тэрнээс болж олон дургуутсан. Гэхдээ бодлогоо гаргасан. Тэрний хамгийн том чухал юм бусад улс орнууд байхгүй манад хамгийн том дутагдал нийтийн тээврийн парк бүхэлдээ ингээд бараг унаад өөрөө бүр хуучирцсан. Бүр ашиглалтаас яг хамгийн том сүрлийн цэг гэж ярил энэ юм байсан. Тэгээ яг бид одоо энэс өмнө өрсөж амжиж бодлогоо гаргасан. Ингээд одоо жишээл энэ жил ихэд 2009 онд үйлдвэрлэгдсэн 120 автобус одоо паркаас гарах хэвээр 10 оны 145 автобус гарах хэвээр. Тэгээ бидний автобус ороод ирэх ер нь 776 автобусыг бид нэр чигсаараас гаргаж ийж аюулгүй байдлаа хангах. За. За нэмж хөрөөлье. Нэг минут. Тэгээд яг ингээд одоо бол яаж яаж нөхөр зэрэг энэ асуудлуудыг шийдэхийн тулд бид маршрут чиглэлүүдийг шийднэ. Хүмүүс асууж байгаа өчигдөр Эрдэм трансын одоо 2010 оны Airbus маркийн автобус шиг шатаад эхэлж байгаа шүү дээ. Арахгүй шүү дээ. 11 жил болсон. Бусад нь бол 13 4 жил болсон явж байгаа. Энэ аюулгүй байдалтай холбоотой. Тэгэхээр одоо цахилгаан автобус орж ирэх гэж байгаа хил хязгаар дээр нэг жоох асуудлууд байгаа. Эхний автобусууд одоо нэг 20 автобус орж ирэн цахилгаан автобус. За дизель солонгосын брендийн одоо Дэвүгийн автобусууд ингээд 6 сарын сүүч 7 сарын ихэр орж ирэнгээ ингээд цувраж ороод тасралтгүй 8 9 сар 10 сар 11 сар гээд итвч явна. За нэг 73 автобус цахилгаан автобус бол ирэх оны ихэр орно. Ингээд 810 автобус орж ирээд Улаанбаатар хотын парк шилжих. Энэ бол автобусны тоо нэмэгдэхгүй. Нөгөө өмнөх муу одоо хувьчирсан муудцсан автобусуудаас солино. Гэхдээ маршрут чиглэл бид өөрчлөлт хийнэ. Тэр хаан уулын яарам гинж гэдэг юм бусад бүх хэсгүүд дээр зохицуултууд хийгдэнэ. Бэлтгэл ажлууд нь бол хийгдэж байгаа. Энэ өвөлт бол бид нэлийн бэлтгэж байгаа. За одоо нэг гишүүний асуултыг сонсоод